За би асуултаа бол түрүүн байнгын орон дээр хэлсэн. Одоо үгүй хэлье гэж бодож байна. Нэгдүгээр асуудал би 3 зүйл хэлэх гэж байгаа. Нэгдүгээр асуудал бол гендрийн эрх тэгш байдлын хангах тухай асуудал байгаа. 2011 онд намайг улсын хурлын гишүүн байхад бид баталж ирсэн юм аа. Хуулийн заалт ёсоор засгийн газрын төвшөнд бусад төвшөнд байх квотуудыг тогтоож өгсөн. Өнний санджаагаар одоо 15%-аас доошгүй квот байх ийм шаардлага байгаа. Тэгэхээр энийг одоо ерөнхий сайд маань 15 гэлгүүгээр бас нэмэгдүүлэхийг хичээж үзэх ёстой байхаа. Би улсын хурлдах эмэгтэйчүүдийн бүлгийн байр суурийг дэмжиж байгаа юм гишүүн. Энийг гендерийн мэдрэмжтэй засгийн газар байгуулагдана гэж ингэж харж байгаа. Найдаж байгаа. Хоёрдугаар асуудал нь оюутлын асуудал байгаа. Оюутлын асуудал дээр их хурлын гишүүдээс байр суурийг илэрхийлэхийг шаардаж байгаа. Би засгийн газрын байр суурийг илүү харж байгаа. Бид нэг тал болж явах ёстой гэдэг энэ байр суурийг ойлгож байгаа. Тийм учраас одоо засчмын хувьд бол хувийн байр суурийг илэрхийлэхгүй явж ирсэн. За өмнө нь энэ оюутлын 2010 онд ингээд энэ хэрэг засгийн газарт ирэх болгосон энэ улсын хурл би өөрөө байсан үеийн үед би юу бодож тэр тухай засгийн газарт ирэх болгот нь оролцсон юм бэ гэхээр анхны хөрөнгө оруулалтаа нөхсөний дараа тэр 51% төрөх 34% гэдэг чинь бол анхны хөрөнгө оруулалтын хэмжээнд улсын хурл 57-р тогтоолоо гаргасан байхгүй юу? Тэр нь тэр үедээ 4.5-аас 5 тэрбум долларын анхны хөрөнгө оруулалт юм гэж тооцож ирсэн, танилцуулж ирсэн. Тэгэхээр 1.5 тэрбум доллар төлөөл Монгол улс энэ 34% бүрэн эзэн болоо цаашаа зардал хуваалцахгүй гэж ойлгуулсан юм шүү. Би лав тэгж ойлгож саналаа өгсөн гишүүдийн нэг. Түүнээс биш ингэж хязгааргүй 34% хариуцлага үүрээ явуу гэж ерөөсөө их хурлын тогтоол гараагүй. Энийг би одоо бас онцолж хэлэх нь зүйтэй. Харин ч одоо бид оюутлын асуудлаар болгоомжтой хандж байгаа. Одоо дэмжиж исэн тэр үе засгийн газар ирэх болгосон улсын хурлын гишүүдийг баалаад байгаа. Тэгвэл засгийн газар тухайн үед гэрээ хэлцээр дараа дараагийн засгийн газрууд байгуулахтаа тэр улсын хурлын 57-р тогтоолыг дагаж мөрдөөг юм шүү. Энийг одоо би бас сануулъя гэж хэлж байгаа. Гуравдугаар асуудал нь энэ орлогогүй улсын айл өрхийн асуудал одоо шинэ засгийн газар шинэ ерөнхий сайдад тавигдана. Би шулуухан хэлэх юм бол энэ дээр ирэх 2-р сар цагаан сар болно. Орлогогүй улсын айл өрхөтэй хүүхдийн мөнгнөөс гадна бусад бүх зардлаа шавхж хагаад бидэнд одоо тодорхой хэмжээний айл өрхийн хөрөнгө багцалсан мөнгөн болон мөнгөн бус дэмжлэг үзүүлэх шаардлага гарцаагүй тавигдана. Энэ тал дээр ерөнхий сайд ихний том даалгавраа биелүүлэх шаардлагатай. Бид олон чухал асуудал байгаа ч гэсэн энэ 2-3 дугаар сард Монголын орлогогүй улсын айл өрхүүд ажиллан зогсцсон байгаа газруудад яах аргагүй мөнгөн дэмжлэг хүлээх шаардлагатай. 100 долллараар тооцоогд нэг айл өрхөд бол 300 мянган төгрөг өгөх шаардлага бол байна гэж үзэж байна. Энийг одоо бас шинэ засгийн газар анхаарч үзээсэй. Өнөөдрийг хийгээд маргаашийн бодлогынхаа үрэнд ялангуяа хамгийн чухал. За зөвхөн төгсөөх хөллөө одоо